Та тоглолт нь бэлэн үү? Эрэх тав төгтөр тоглолт болно шүү дээ. Миний бодлоор та аяаса даатгуулах хэрэгтэй байна. Танд юуж тохиолдож болно? Миний хавьясыг хайрлах хэрэгтэй. Даатгуулахд бидэнд хангалттай мөнгө байна. Өнөөдөр даатгуулъя гэж бодож байна. Би тэгж бодохгүй байна. Тэр даатгал чинь над хэрэггүй. Чи урт ажиллаа шээ. Thank you.